За яаж үгийн энэ премиум автлоод гэд одоо ийм том дэлгүүр байна. Тэгээ энэ чинь ер нь ирж байна. Энэ дотор олон яддаг брэнд брэндийн барилгатай. Тэгээд барууд бас зарж байгаа маань орж үтцгээе. За нэг иймэрхүү дэлгүүрүүд байдгийн байна. Тэгээд дотор олон яг өөр өөрсдийн брэнд брэндээрээ ингээд бичгтэй аль брэндийн ямар хувцас авах уу, ямар гутал авах уу гэдэс хамаарат бол дэлгүүрүүд байдгийн байна. За манай монголоор бол одоо наран туулын урд байдаг дүнжин гаруу бол юм шиг байна. Дүнжин гаруун тэнд одоо нэг бараа зардаг нөө юу байдаг шүү дээ, юу гэдэг лээ. Лангуунууд. Тэгвэл эдгээр болохоор өөр өөрсдийн одоо брендийн нэртэй лангуунууд. Тэгээ яг тодорхой 30-50% сэйл зарлах, 40-60% сэйл зарлаад тэгээд борлуулалтаа хийдэг юм байна. Аим юм. Өөр өөрсдийн лангуунууд нь бас өрөөс баашинтэй тий. Төвөгч. За. Өдрийн мэд төвөгч. За, төвөгчтэй одоо өнөөдөр Яожугийн премиум аутлет гэдэгэд дэлгүүрээр одоо хэс цааг одоо үзэж байна. Тэгээд энд болохоор одоо бол тийм брэнд брэндийн нэртэй юм лангуунууд тасгууд байдаг юм байна. Тэгээд эмхтэй овц, эхтэй овц, готол байдаг юм байна. За та юу авах юм? Үзэж байгаа л. Би чанартай. За. Хэрэгцээтэй. За, хэрэггүй бас авахгүй. Хэрэггүй авах. Гэтэ энэ чич ер нь ингээ 70% ингээ хямдардаг гэдэг юм байна шүү дээ. Энэ 70% хямдарна гэдгээр үнэн үү? Төвөгч ээ. Одоо л орж шалгая. Одоо орж шалгая гэж байна. 80% хямдарлыг хүүхдээ өгсөн. За тэр гадаа юун дээр болохоор 80% хямдарл гэж. Баяр. За тэгээд бидэд шинэ орж явж байна. За энэ чинь бол мэдээж ингээд сосиж болон за ингээд түргөө хоолнууд байдаг юм байна. Оо тэр юу вэ? Иргэдэг юм шүү тэр. Хөдөлдөг юм биш үү? Тэр дэлхийг хардаа. Аль вэ? Тэр харс. Энд чинь зургийг даруулсан уу? Хөдлөд байгаа юм. Хөдлөд байгаа юм шүү. Оо чи өөрөө. Хөдлөг юм уу? За манай тэнд явж байгаа. Энд одоо Gucci Mucci гэдэг брэнд нөө. Нэг хүү орол нэг л тэрний юм шүү. Баа, Gucci дээр бол хүмүүс бол очролж байсан. Очролж байна. Нэг оо. За энэ Burberry гэх нөө. Мэдхгүй би бол очролж байсан чи юм амир очдог Gucci. Харин над бас царайг нь гаргач бол торгуул моргуул нэгчнэ. Солонгос ч чи. За Gucci дээр бол хүмүүс их очролдөг юм байна. Montblanc гэдэг, Hansteel гэдэг. Тэгээ ер нь бол брэнд брэндийн лангуунууд бол их байдаг юм байна тий. Өгч. Та тэгээд одоо чарах ихтэй байна. Манайхан дара дара дахи ирээрэй. Аа. Да, тэгээд ямар тасаа бидэд бол готл сонгох гэж байгаа. Аа, ягаад гэхээр өвөл болцсон байгаа тий. Өгч. Өвөл олцсон. Өвөлж байна. Бас бүд ихтэй нөгөө чанартай бас нэг юм үтчихээд явж байна. Ааха. Та ер нь нэг брендийн гутал авал хэдэн жил өмсгөө? Чанартай 3 жил өмсөн шүү дээ. 3 жил өмсгөө. Гэхдээ чанартай юм уу хэдийг авсан байхад сэлгээд өмсөө байгаад идэг байхгүй. Ааха. Тэнхэн юм олоо олоо авсан дараа ерөө. Ааха. Ийм бодолтой явж байна. За за. За шийдэл одоо энэний үнийг харъя л да. Энэ готлын үнийг харъя л да. Энэ хэд юм бэ? Энэ гихтлаараа 119. 119 эсвэл тэг. Бол чанар байна. За ийм байгаа юм байна. Тэгээд үүсэн бүгд нэр явж үзье. Timberland-ыг бол ер нь авахар зорж байгаа. За энд болохоор Ben Poly гээд MCM гээд MCM. За байгаа юм шүү дээ. Ер нь бүх брэнд байдаг юм байна. Монголынхаа юу гэчээд нэг брэнд нэчмэр юм шүү. Гоё л ба. Гоё гэдэг, гов гэдэг. Бас нэг юу авчраа тавьчихвар юм байна.
тийм байх тий. Санаа аваарай манайха. За. За ингээд бас сүмнэрийн хэцүүс бас сард юм байна. Тийм болохоор бол Монгол брэндүүдээ гоё нэг юу аваад хэрчүүлэх бас боломж ийм байна. Гоё, гоё гэд. Кашмар. Гоё, гоё, кашмар. Ер нь бол том том байгууллагууд бол ийм газар юм авахд хэрэгтэй шүү дээ. Уг нь бол. Тийм тий. Улс орноо таниулна, өөрсдөө эдийн засаг өгч шүү дээ. Уг нь бол. Тийм тий. Энэ нь ч гоё. За энд бас болохоор бас сав суулгууд бас их байдаг юм байна. Тэгтээ наа чи юу юм шүү? Шавар юм шүү. Оо, шавраар хийсэн юм байна. Оо, Timberland. За, энэ Timberland руу л орох гэж байгаа шүү дээ. За, арай. Timberland руу орлоо. Зөө одоо ярина шүү дээ. За, бид энд одоо харж байгаа хогч байгаа Timberland-ийнхаа гутлын хэсэг рүү орж ирсэн байна. За, гутлыг бүгдөө сонирхцгаая. За, ийм их өнгөтэй гутлууд байгаа байна. Тэгээд өвлийн гутал орж байгаа. Энэ өвлийн гутал дундаас бол жишээлбэл энэ бол 99,000 байдаг юм байна. Гэхдээ энэ гадуур бол интернетээр өөр юм дээр бол нэг 160-аас 220,000 хооронд худалдаалагддаг юм байгаа. Энэ бол бас гоё өнгөтэй юм байна. За, өөр Timberland-ийн ямар ямар гутлууд байна. Хари. За, иймэрхүү байна. Тэгээд бидний одоо сонгох сонголт бол өнөөдөр бол Timberland дотор орж ирээд гутал сонгох байгаа. Тэгээд ямар таасан та хэд маань бол Yojo-гийн Premium Outlet гэдэг хайк хийгээд тэгээд энд ирээд ийм хямдарсан бас гутлуудыг авах боломжтой. Тэгээд энд бол 49-өөс 99,000 воны хооронд бол гутлууд хямдарсан байгаа юм байна. Зарим нэг нь бол 30%-тэй, 50%-тэй гэж хямдарсан хямдарлууд нь чи бичээс байгаа юм биш үү. Тэгээд энэ учраас та хэд байна? Өөрсдийнхөө сонирхсон гутлаа авахор бол эндээс авах боломжтой юм байна шүү. За, ингээд өнөөдрийн бичлэгээ энд дүрээд өндөрлөе. Төвэгч наашра. За, тэгээ та одоо төгсгөлийнхөө үгөө хэлвэл төгсгөлийнхөө нэвтрүүлгээ төгсгөл. За. Юу их юм байна та? Угаасаа одоо сонголтоо ий. За, за. За, тэгээ баяртай гэрээ. Баяртай. За. Чи одоо хүү